Гин тогш жирээд л арын хуй бодлууд орж ир. Би ч итгэр турвах гэтэл дийлсэнгүй. Ач риг надад каш биш кашир хэн ямарч гарцгүй. Yo fuck everything is ямарч барцгүй. Энэ хормоны хийх хацуу гэж би мэлэхгүй. Энэ бол гийгэлэг зүг гэж хэлэхээс зарим нь ойлгохгүй. Үлгэрт гардаг шиг аялгүй хөг шиг цаг гахан хайр их чин тэр гэрэл түлэн ч гих шиг. Тэр хүмүүс фашистэм шиг тэднийг ялган нөнгөөр. Би тэдний өмнөөс фашистэн шиг холоны өнгөөр. Чи ингэж болохгүй, бас ингэж болохгүй. Ингэж тэгсгээд нэмэрхүү, тиймэрхүү, чимэр ябол нэг тийм хүү. За, бас өөрөөр хийж гимээр юм нэг тийм сайн нь жихүн. Бас нарын нүгаа гэж бас тогломноос чи өнжихүү. Гараа хүн хэш суусан болы тэгээд үнэнч гихүү. Хинийний харилдаг найзан болж тоглож болон. Эсвэл хахамаагүй гүссэн зүйлээ монж чи бас болон. Чи хинч байж болон нэг дүр сонгох нь үнд голон. Үнд голон эй, эй, эй. Гүнгүй үнсгээд босад шиг живэхүй. Хүнзэн зүгээр байгаа бас нэсэхүй. Хүнтай жил бийгэ шим хай. Гадзар бол яг дивачин. Эй, харин чиний байх азрыг би мэдэхгүй ханчин. Югэхгэд байгааг мэн чинийг сайн сонсог шүн. Хамаг энэ дундас хамагийн өдөг мэн хүн шүү. Цагийн сайхан чүтсэн бурхан чүтгөр байсны хэн нотолгов. Түүнийг чүтгөр ауаг бурхан бүгдийн нотолгов. Яда жил нотолхын төлөө юм бүхэн байгаа мэд мэдэмжийн нүхэн. Байж магадгүй нэлтим хүмүүсийн төрхөн. Хин юн юн бош төрөх тухач энэ хуй. Алис вэ содон вас кино шиг харин дээр. Яг дээрээс тушаасан юм шиг болж лүг бол чангар үйл. Тэр чин хүний сэтгэл дах цохсоолын нэгсэн зүйл. Нөл эмсэн бажив жүхэх шахсан аз би дурлал. Арнур уруу чин шахас айл мэдвүү хутаглал. Хим байсныг харуулах тэр тольны тусгал. Эй, эй, чиг живэхгүй. Хүнзэн зүгээр байгаа бас нэсэхгүй. Хүнтай жил бийгэ шим хай. Хулгай жил гүнж болох мэнэ. Гүнгүн зүгээр босэ чиг живэхгүй. Хүнзэн зүгээр байгаа бас нэсэхгүй. Хүнтай жил бийгэ шим хай. Хулгай жил гүнж болох мэнэ. Чиг живэхгүй. Хүнзэн зүгээр байгаа бас нэсэхгүй. Хүнтай жил бийгэ шим хай. Хулгай жил гүнж болох мэнэ.